2020 оны байдлаар Монгол улсад хөхний хор тавдрын 6702 шин тохиолдол бүртгэгдэж 4260 хүн хор тавдрын шалтгаанаар нас оржээ. Монголчуудад зөнгөлөн тохиолдож байгаа хавдруудын нэг нь хөхний хор тавдар юм а. За хөхний хор тавдар нь эмэгтэйчүүдийн дунд зөнгөлөн тохиолдож байгаа хавдруудын 7.1%, хавдрын шалтгаантай эмэгтэйчүүдийн нас оролтын тохиолдлын 4.6%-ийг эзэлж байна. Та бүхэн мэдж байгаа хөхний хавдар гэж одоо энэ өвчин бас аюулт харанг болоод дэлхий дээр орж ирж байна. Тэгээ өнгөрсөн сүүлийн жилд гэхэд 2020 онд дэлхий дээр 865 мянган хүн хөхний хавдраас болж нас орсон байна. Монгол улсад бол хөхний хавдар уман үзүүний дараа эмэгтэйчүүдийн бас хоёр дахь асуудал болон ингэж улам жил болгон ихсэж байгаа. Тэр тусмаа ганцхан эмэгтэй биш хэрэгтэй хүмүүст ихсэж байна. Гэтэл хөхний асуудлыг бид бүхэн хөхний хавдрыг юу гэж ойлгодог гэсэн бол урд нь дан ганц мэс сасалт гэж ойлгоод байдаг. Тэгээд тэрийг мэслийн тасагт хамааруулад яваад байдаг гэсэн бол одоо хөхний асуудлыг олон баг туяа, хийм, арилог, патолог гэд энэ олон мэрэгчлийн эмчнэр олон багаар шийдэх хэрэгтэй байна. Олон багийн хамтын ажиллагааны үр дүнд хүний асуудлыг зөв шийдэх юм байна. Ирч хатанд нь илрүүл зөв арга хэмжээ авах юм байна гэд бид нэр хөхний төвөө тусдаар нь гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл энэ зөвхөн хор тавдрын асуудал биш. Дөнгөж эхэлж байгаа бол эсвэл хоргоо авдар болон бусад асуудлыг цогцоор нь шийдэх хөхний төв гэдэг ийм зүйлийг хавдар судлын үндсэн эдүүдээр цогцоор нь бий болгож байгаа асуудал юм байна. Энэ онд 60 жилийн тохиож байгаа хавдар судлын үндэсний төвийн хамт олон ойгоо өгтөн олон ажлуудыг хийж хэрэгжүүлсэн нэг нь өнөөдөр нээлттэй хийж байгаа хөхний төв юм а. Нийтдээ жилдээ 250-300 орчим хөхний хортой хавдар ашиглагдж байгаа. Тэгэхээр яг энэ тоо үзүүлэлт маань ерөөхдөө эмхтэй хүйсэн дээ. Дөрөвдүрт байр эзэлдэг. За одоогор гурлуу орж ирж байгаа. Гэхдээ энэ бол тооны одоо их хэмжээ өсөж байгаа биш. За ерөөхдөө өрчин сэргийлэх үзлэг. За хүмүүсийн бас одоо бидэн анхаарч байгаа тэр болсол маань илүү их одоо дээрдэж байна удаа гэж харж байгаа. А ер нь бол манай дээр онцлогдож байгаа хортой хавдар дээр үнэлэгддэг үндсэн survival rate би өөрөөр хэлбэл 5 жил түүнээс тэш амьдарч байгаа үзүүлэлт гэж байдаг. За Монгол улсын үзүүлэлт 43.9%. За дэлхийн стандарт одоо бол эрт үедээ онцлогдвол 90 орчим хувьд хүрчихсэн байгаа. Тэгэхээр бид бол тэрний төлөө зорж эхэлж одоо чадах бүхнээ л хийж байна. Тийм учраас хэрэгцээ шаардлага байсан учраас бас өхний төв нээгдэж байгаа. Цэжний хөндөний мэс заслын тасгаас салбарлан гарч байгаа хөхний төв өнөөдөр зөвхөн хөхний хавдрын амбулаторийн кабинетад нээж байгаа хэдич цаашид хөхний эмгэгүүд болон хавдрын цогц тусламж үйлчилгээг дэлхийн жишигт нийцүүлэн үзүүлэхээр зорь ажиллаж байна. Мөн хавдар судлын үндэсний төвийн хөхний төвд зөвхөн хавдартай иргэд үзүүлэхээс гадна урьдчилан сэргийлэх зорилгоор иргэд хандан тусламж үйлчилгээ авах бүрэн боломжтой байна.